За мындымыр мынодыр лекцияда ана бурят хылны ары болжа ушар ташамдол ана бурят заны хылын шыну еңгерлікнутсо социологиян сутылғаны зарим дүнгүүд хөгі хэнсэдэвэр ана лекция оншықтық болны би хада Бадараев Дамдин Даржиевичи теория социальной работы кэжэ кафедры бүгүүгэ доцент алынып тегет моңғол будда туут сутылды институты научный центр баа ахмад ашылчын болмуна кешиби за ыны лекциямды хада дуруун хобите болны ныгдыхи асуудлын хада бурят соң тоболот муну амитержбай бурятты казарки тоготтухы тапшыхнар хорхви хайрчин шуны ен эрилтен уттухы мен хада нуулын ямар на нигмен мане на холани тады ямар шурнут болжа на бурят хылдым на нуул жой на пыш мен тхы хорхолны тигет гурвуд ихе сотул бурят хылны муну не бетул на хада на болжовай шурнутте хава долат бурят хылны ямар шубай тул тевенова нене хада социологиян сутылганы дүңгүүдөр баа тапшырылжы баа хорка ана тевенип тигет тоңгол асуудулдан оор өтө сутул болгон тигет дүрүү тихе сутул хада бурят хылге яжа хата калжа хирге жи хукжоха аргамот байхыва аргазамот байхыва эми дүрүү тихе сутул байха эмне хада баа социологиян сутулганы фокус группага эми аргар аптаң эми дүңгүүдү баа тапшыхнар баа хорхана тебайтна за нигдехи сутулру аркы болоха бурят арадзоне талар ямар байдылыва хыди тоотеба хана мидертгугнгн тухай баа хору болхоболны кешадда за бурят арадзонне хада баа туухыты оодин сайылты хылты йозанчылты марыт зоң кеше тегет олун зун жылы санха хойша ына байгыл чадыры ына ютубудар амидаржы нутыл ажам байтыл тейжа муну болтыр ылгыжы баа хугжыжы ябаң арат зоң болны кеше тегет тоңгиха эми ошол тегет кылхым боле эм андо болжо хилхиде хада арбындылот хизум нахилет хилхым байдыша ортун хада тирне арбындылот хизун ха урит эрте болхан ошол мол дешин ме бату худо ху харагдат бектин деше тегете бурят арадсынне том бурят гаже хилде гобега энди хада орот гурне буртыл дохдо там бурят кызнырлык деңге жер мунуне эртин тилхилдина тигеча зарима эртин тат дейруи Чингис хан уй хаша бурят байхангыр зарима хилдик ашапта трени ба эртин тат ба маргалдар ба хорул дорне тухай ба асудул отагардык ашапта тигет бидихда бурятот минга зурган зун аны хакыда хил жыл ард урне бур тылда таңар хил хим байна гыжы эле болон хай тигет тергене хойша эне байгыл чадыры эне хойта азигет хылынып жана ютубдарла нужил нудыр нудыламдырыл тей жолун жылды олун зун жылды яба кеше тигет тондихы юм хилгыхды хордихы зуны ихинды хилге кеди болха энди бухда буху юмне тадархе болжа хилы юмне тра мен кудалон зоон гарманды батлыктан хилы юмне холи юмне эмин хо тадархе болжа хилы юмн хо тадархе татакдыжа урукшкайшо бурядутне зоожын уже епха аргы болмжын юсан болан байнеш тигет мен кыюхан зоон арунныгын онда монгол гурумне нохицин засыгы
бүрдүлхө каржы орын тосхай гүрүн болоп тегже о дионерликтен зарлахан байныга шат етерне хаша бахал хилим тадырхе болжа хидадемне хилуга эле болжа монголемне хилу бой болжа тегет я бомошын саша өтөр мен бай онзо арвон ондологанда их тоху дорхан гиха сасыл хилгежде зоул тасаге хилим байныга шат тегет тэрэг гэхдэ бахал буряцанд их нуло зулхан байна энэ бүхдэ Бурят вот хода, рокшхай шай обживаем свой ты занудный гулы, тра советы свои, юные хобис хлевида, тра балам же не новые волжа, те гад хил бы вол хотен, хилин хайрте, мангул хитат орд горнда, а же мидар хейма хобис аяте вера шабда. За те гад горун горнда там дихер, и же таржа мидар живе, бурят вот не хода дылхедер, муно Харат тусхада тогой будет хулор. Тавун зо тайя мэнгэ гарангла бурят оксатын байдагин байна. Арад гүрінді хайыр мэн гарвун гэнэ гүрінэ тавалғын дүнгүр. Дүрвун зон жарнығы мэнгэ гүрвун зон лайы хам хүн бурядап тигэж бүйе бүші хам байна. Тэдне тавады буряд республикада хайыр зон лайын зүрға мэнгэ наймын зон гүши хам хүн. Бурят гэжу бүйе тавалғын байна. Ирху мажды. Далан дала мен газурган зон жарны далан хун ихин тинин усар дагы буряды тайрактор дагы бид мыднабде арба эгле хизар энем не хада забайкальский край болун тенда далан гороп мен гыон зон дал душнегин хун бахал ихин тинин агын буряды тайракта ажаго дагы тадырхай болун кай эми тауны тарады бена тирне ягатна мане ард гурунда алын алын ютугудар баха бурядуд не хотар жамит тардык тангих тоте арвонгоне тоогор ха яхт республикада дало мингон хун байдык што гарын хай тегет саша москва петербург новосибирск красноярск ирху набухын мане бухы хутндар хо таржы бурадут хиди хиди гыр амир амдыр жуэн гэшэ жу то бардыгылда монгол гурунда ха бахал хайр мин гарвонгоне гурне тоолгын дүнгор душын тоо минга айндлон хун бурадап тегж буе тоо хан байна Энэ томдэ бахал хулэ үйтэ бахал марган тэг жолын нэрдэм тэтхэлдэг, судлаш тэтхэлдэг, юнда бахада үнэ хуру харадус хулаха, монголдаха, далым мингаха, зу минга хутты бурядуд амидэрдэг жа баха хэлдэг. Энэ мэнэ баха тухтэ халу оте вэнэ, юнда бахада монгол гурунда минга юхан зун хорад онда ихэн тэнэ зу жаш хадо, ихэ толихан зовахан байна гэша, тэгээд бэйэ бурядуд гэша алоро бахал нахи гурне талха дарктыжа монгол гурнеш тала баарылсаң тегеде ихинчин ана шыны зултыс гурмне совет гурмне баха тренлу уролган байна яша тегеде бурядот ихэр нахи хылмыктыл кеткен репрессистор ган байна тегеде репрессинг хулдер бурядотне нилэн усун болгол гэшарда тигэдлэ юнда ына бал ушуртэвэнэ инде гравон бурят сон ба ажылы хо хэхдэ дэше гархда бурят гэдэ нюты болган юм баган ушур байна гэшарда те муно харадус хэдэ бурят ут бухи монголы талны тухар бахал байдык тигэд ихэнчин хэдэ тэрэ дарнд хинтэ сэлэнгэ болгон юм гудар ажамитэрнэ гэшарда нэн тухай аны хэдэ олды хэлхэбдэ тигэд орго дэхи хэсэгэн хэдэ хэтэд гүрэндэ амдэрнэ тон оодин бурят ютак бурят газар гүлхэн ютхут хайр хаман гуд вэнэ гэшэ шимхэн барун хаман шимхэн зун хаман тэтэн нэ гадна хайларта хух хот тэгэд бурят сон ажаго уже вэнэ тэтэнэ то айрылса 10000 хүн гэж тоолдог юм да. Тэгэхээр шинэхэн тахаа багуулда нэг баг хоорд хэмжээ. За, игээд миний хэлж байгаа энэ нь тоод энэ бишдэтэ байна. Ард гүрэндээ Бурят Республика арабайгла хизары арын бурята тайрагта. Тэгээ тайрад байхан тайрагы тайрад байхан баа. Хэдөө юм готта баа хажими дартаг. Энэ мне хада ананы хэмэгэд байна. Тэгэхээр шитэн арын эврэй
бурят тогаш бахабайха, нехда окта не буряттар, не бурят жагат байдык тигет. Ина Петровско-Забайкальский районы, Нехиловский район, Бада, Уйсабор жагадан не тот алын бурятдан амдырны жашады. Ирху мождага ихинтин усардага бурят тойракты амдырдык тигет. Неха жогар аны та харадус кыдымда айхын. Качевский район, тигет аймак тогда Альхонский эмак, Альхане эмак, тогда Ангарский район, где вот эти эмоты, там их более тут они держат, да, хан тогда талагарн, там более тут ходим на эмдет, так же товарам бедешал да. Монгол горунда би уртхел жуегави, дарнат хенте болгун басылунга эмоты, хинти нам амдерне, захитат горунда назум барум хам монгот, так же би шинхем хам монгот, так же хлеби, тогда их дел хам тогда на таван зум тайминга. Машин замала. А интернет где? Тега день был хедер и же хоби заяты, ба один хил я газанчила, бухи махаталжи и же хорник дека сон торжевам артум бол не шабда. За тега тогда дека хоби рече со одл хода не ямор или тнут гарже на бурят хилндем не була бурят зандем не бурят я газанчил. Сайлдым да нулы ол жуэға бүгіхді ал олон ерілтінуд қарады бенеге шапты. Ен ерілтінуд қыда, ену мәне олыс гүрінте қалу өте бені, тегеді баға хулы өйен, баға өйлі ябытылынудте баға қалу өте бені, ене баға нулы ол жу, бұрят соне хылы қадығыл қыд, өйліді баға лейх нулы ол жу орылыны олынеге шапты. За пюн я море ритнут, шине бурят хлынды. Дол хагарат бенде выходы нын тала нига дихе. Тон хылхы ушархыда на менгэ юхын зун ире танха шине бит арт гурне шине бурят хылы байтылды. Андоор конституция уже бурят республика болгон байна гэж бурят нь тэгнэ тийгэд хоёр тайргууд автономитой тайргууд гэж байгаа тайргуудтай байна тийгэд багуудын хууль юм юу хобултын лахи сулжа одохо трене гэршилэн байна тийгэш хэдиш ажил я уже хүн зөне вылысычыл вылы хоби заян дэшилж ханаан ботул хэргэж бурят хылье хэргэ хэр бодош яга онын дере зулуты сага уйго дамжажа бурят замнехта арат хылер хэнар доорха хусдык беше байх дорте балусралте оролсу мыргыжлы эше ипултин дабжа арха хусылте тихде нен турун арат хыл мыт хыя тегже болто зуб айлгадык тер зуб болны эшарда тиге термутылны эхте бурят хыя артыхы има олон ушаргарад бена тиге бурятар хорултыха боломжа улайды багы болог же има шыны эрил тагарад бена бир багы болог юнды бухыда хота ордор тома тама тосхонгуудар дөни тугарш я харахыда хунзон оғыт хорында ордор харилстыга има байдылгарад бена за хоердихе эрилты шыны ең эрилты юм бухыда на шилжилти худулгон миграция гэшкэлна тяна хада улам их дживэн ушур волна юнда бхэда на хил ередин хайша на худо ажа хайха уна же худо духу ажулгы боло ухи бут дэше хум болж дэше гарха уйдын хунзан ухи бут хота тама хотандар балусралтай мэрэгжилтэй бол контоло хугуда хотору явуулна гэж тийгэд огдоулдын дахажа дахан хугуден гор та бусх бусхгүй тулын дахажа натэ болгон замууд ерхэн олон ушар байна тийгэд хотору их зоож шилжиж гэржэ байна гэж шамта тийгдэ худуу ерхэн бурядут ихэнтин на хотын захар гэр баржида модын гэр барж ажымы жамидэр жувэна тигет ерхде бахылдынер алды алдын янзын газарнуты харадусхыда ба ньютуб ньютугара бо ньюту хатен захавайды зармыты турул гарлара асуларын байды натигеш я хатур уту хыды утул хыды бурят занхада нохи хатын харилсаты хатын амдырлты халвоты ушара
ордоор их хөөрөлд хорлодог. Тэгээд хүмүүс хүүхдүүд хот хөдөө хоёр хүүхдүүд бүрээд хэлээ мэддэг шиг ха хотын ургуулиас сэрлэг өтөрхөд нохи бүрээд хэлээ мартажа мартаха болоша мартаж байха багаар багаар хэрэглэж орд хүнд их орны шат. Тэгэхэд энэхда машин ирэлтэн нэг лаб сохом мөн нэг их том нөлөө оруулж байгаа уйл уйл явд болны шин шилжилт хөдөлгөөн миграци гэж. За удаадхийн эмхи зургаануудын нэр олон зоны суглардаг газартай хотын транспорт унаад уриадаар өсөн газарт өсөн бүшиг дүнхээ байна гэж юм баханаг өрилт гараад байна. Энэ хуулиар бүх эмхи зургаанууд буриадаар нэрийе ордын хажуугаар бүшгэд байх ёстой. Тэгээш зарим байгууллага эмхи зургаанууд энэ хуулийг сахин үгүй. Тэгээд буриад хэлмэнэ хэзээш хуулиараа орд хэлмэнтэй адил гүрнээ хэлэнгэр нэртэш яха зарим үгтэй олон дэхи газарта буриадаар энэ бүшгэдэн эмхи зургаанд нэрнүүд юм хоморшиг байдаг. Хоморшиг ха усунч ха хуулиуд олон болж байгаа гэдэг болох чи. Тэгээш шуу саша ихэнэний өгжөөж эмхи зургаанууд буриадаар нэрнүүд бүшгэх ёстой. Тэр хада бахай их хүний үдэнд тогтходоо бахай их нөгөө зүүн нэг шалтай. Удаад их литературна буриад хэлэн гол шиглэр хөгжөөгдөнө үе гэж байна. Фокус группын дүнгоор нэм башин ирэлт тавиад байна. Юунд бүхэд литературны хөвөнгөө шинэ гол бүрээд хөвөнгөө хөвөхд болно. Нэхдэ өөрийн үзэгтэй, бүшэгтэй бүхийтэй хөвжин хөвөн болно гэж шат бүрээд хөвөнгөө болно. Тэгээд энэ хардихи зоонд бүрээд хөвөнгөө нэлен их хөвжиж бүрээд тэмтэнэ бүрээд дараа нараас Бурят республики удирдаж яваа хан гаяж ханын тухай их анагаа зовж их өгдөн бурят урун захиалт те өгдөн бурят доо те шүлэг те Amazon явна гэж шавдя. Тэгээд тон энэ бурят хэл гол шиглэлээр хөгжөөх юм ханалгахда хөлөөд хомор шиг байна. Нэнхэ гадна энэ бурят нүтэг аялга диалект гэж нэг нэг хөгжөөх юм юм их ажил явуулдаж байна. Энэ тон зубаж яша энэ диалект хөгжөөхдөө хүн зөв өрөнгөө нүтэг хөдөө хэрэглэж байна. Хэлье хэрэглэхдээ өдөнгөө хэл магтах үгүй болно. Тэгээд хүн зөвөө тэ ишин гайхамгүйгээр өрөнгөө хэр хөрөх болно. Тэгээш хийха гол тон одоо бүхий хүмүүдийн хамтруулж байгаа хэлэн хада литературна юм хэлэн болно яшабда энэ хэлэнне бол шухал хэлэн нэгэрэ бид бүшилсэн нэгэрэ харилсан дууга бүшнэ уран захиалга бүшнэ юм литературны хэлтэ байх ёотой яшт ард бүхэн өөдөнгөө литературны хэлтэ байх ёотой тэрэгэрэ энэ дүлхэдэр энэ ард тийж тоглодно яшат дүлхэдэр нь хуу бүшэн юм хадгалдна ярээдүүд ба хуу хэрэглэгдэх юм арга тавина бурат хэлэн анхан цаг ха дарагддаг ушар гэж байна фокус группт нэм баган гэрэлт тавигдад байтна энэ мэн юм бэхэд за но химини хилжэкш ушар байна энэ юм да бэхэд бурят харцны ба мэргэжил абждэше ота тапшаха хүжих юм дуртэ хэмгу юм зорилготэй арад гэшат та тэгэт ород хлие отол бахал хүндэлж баузж явна гэж тийгээд тийм ушраа бурят хэлмнэ назуулт сага үйд нэвэн дош орхан байна юунд бүхд 1770 онд на бурят республикада бурят хэлэ ургуул дүзхийн хориглахан байна хуулиар тийм хэ нэг үеийн гэх юм бол хоёр үеийн гэх юм бол зон на бурят хэлэ узоогоо гархан зон байна шатта тийгдэ түүхдэ орхор энэ хуулийн хуулиар хоригдсан хоригдсан хон хойш бурят хэмнэ дарагдаж нэг хэди үе хэди хоёр нэг хоёр үе бурят хэл авдагдаад байна гэдэг нь хашигта. Тэгдэ энэ түүхтэй хавуу тийм баг ушаар гэж хэлэхэд байна. За удаад их ярилдаг юм нэ юм бэхэд хүн зон өдөр өөрийн юм
ажамитралда харинсанда хриглыха боломжио алхуевин. Энэ ошор энэ рилтэх да ваха эрдэнтэд тэ их холбо тэвэн юнд бүхэдэ Маркс, Карл Маркс хтэрэвэйдэ зуун жылай сайн, хоэр зуун жылай сайн ваха хэлэхм байна гэшабда. Энэ хэлэн гэш хүнэ ажамитралда нэ юм үйлдгэрлэх ошортта хоролцоу гэха тэгэд мартагдад хайлаад ту утаг гэш үгүй болдог гэж хэлэн байна. Тэр өнөхөөрө тийм зүб бодол байна. Энд бүгдээ хүн зон өгөөд ингүй ажамитар ангаа харилсаан дэх хэрэглээгүй ха хэлэн гэдэл халаад ол дуууха ийм том юм байна шабд ийм ошор байна гэж шабда. Энэ манай бүрэд хэлнэ талаар ийм байдалда ороод байхан хүшэмдэй бахан энэ тэг холуу тэ байна. Тэгээд ажа мэдрэлда харилсан дэхэн хэрэглээгүй ха. Тэгээд бүрэд хэлнээ ганцал энэ тайзан дээр энэ зарим том бүрэд хэлнээ холбоотой мүрийсон юм юм да холбоотой газартал хэрэглээ гэгээд бүрэд хэлнээ гэд баах хайлаж дуушха юм арга байна. Завда дэхээр юлтын хада бүрэд хэбүүд багана хана хэлгий юмуд нүгэй гэж нэг байм ушар гараад байдаг ашабда. Энэ мэнэ хада манай гэр бүлтэй холбоотой гэр бүлмнэ том ихнэ шатын хүхи бүдэ хэл ургах юм институт болдог шат да. Баган хан ха хэлие мэдэхэн хүүд тархисон нахара хатгалагдаж хэзээ шэргээхдэн амархан байдаг. Бурядар бодож, бурядар үхэлж, бурядар шүлгэлж, бурядар дууга дуулаж ихилхэн нахан Ая хилэн хибутхда саштайн тавраа сонгож их саша хөгжих бүрэт хилдэ хэрэг их талаар их амар байдаг гэшавда. Тэгээд багын ана хилий мэднүгэй мэдхүгэй юм уушрахда бүрэт хилэнд ирээд үтэн энэ хибунд том их асуудал гарах гошор байна. Шинээр бүрэт хилий үзэх гэш бүрэт дар бодож бүрэт дар сэтгэж бодох шинээр үзэх гэш мэ энд шиг асуудал болох. Энд бүгдэн бүрэт хэл үзэх анаа хийгээд том болгон хүн ажиллах жайгаад бүрэт хэл ерэн сориж үзэх саг гаргаж оролдуулга гаргаж мөнгө гаргаж үзэх гэж би хүнд байх тийхээ тийм уу шараа нэнд энэ ушар бахал иха утгатай байна гэж хад бага наа наа хэл ийм өддөггүй хүн ирээд үдэ бүрэт хэлгээ энэрэг мэдэх юм арга боломж нэг бага байна. За удаа дэхээр үлдэн хада тон интернет, телевидение, телефоны нөлөө гэж бүшээтэ энэ мэнэ хада тон хүлээ үдэ нилэн гэх нөлөө тэ юм ерилтэ болна. Юндэ бүхэдэ бидэн хорд энэг дэхээ зуун дахад орхадо бүрэт зон хада ямарш арад зон хойдал хэдэр хойшу гарау гэбдэ бид арад зон тэ бултан тэ бүхэд үхэн зонуд тэ адлэ хамал хажи явна бдэ бүхий дэлхэ дээр хэрэглэгдэж байгаа интернет юмыг бид хүүзэх боломж тавьдээ ямар ч хөнгөн байвал интернет мэдэрж ороод л бүлтийн хараад л үзөөд л ямар дэлхэ дээр юу болж байгаа юу хөнгөн болж байгаа бүлтийн хар хар тавьдээ тэр өмнөхдөө их нөлөө тавина. Тэрний хажуугаар телевидение, телефоны нөлөө гэж баах байна. Телевидение гэсэн нь өднөб тэн олонда мэдээ тараадаг ба хэрэгслэн нэгэн гэж тэгээд хүн зонхда телевизор харж бүхий хонгийн бахан мэддэг интернет хэрэглээ телевизор харж бүхий хонгийн нам мэднэ бдэ. Тэгээд энэ мнийхэд бүхий интернет телевидний дээр ихэнч хувийнхда орон дээр явна гэж шатдаг. Телевидэн дэх хэдий сууг байдаг манай бурят хүнтэй холбоотой тэр хада бүтэн 24 цаг хэрэглэх юм сууг үүшэ нэгэлх дэхэн саг авдаг нэгэнд трени харж бид бурят хандан го бүхий юмнуудыг бүхий уушур уушур явагдануудыг ба харж байдаг гэж. Нэг төрөмнө их магтаалтай энэ бүгд бурятаараа бурят зонд зориулж ийш хүн юмны телерадио компаниуд оролдож ба явуулж байна гэж байна. Чигээ ша сагын бага чигээд л ихэнх юм нор дээр юм. Телефон нь нөлөө гэж мэнэ хүүхдүүд хибүүд тэ залуушууд та том их нөлөө уруулж байна. Энэ бүгд бүхий телефоноро мөн
бүхий хонин юм интернет төр багхан харна гэж шат ганц компьютер төвшөө телефоноор бүхий хонин юм харна хоорондоо харилцана тэгэл ихэнч зон хибуу залуушуу телефон сого ород хэлэх хэрэглэж үгүй хаангал хэлэх хэрэглэж бурят хэлэх ихэнч хэрэг үнэг ихт болох тийм их нолог нөгөрөв үйл нудне үйл энэ урван миний хэлэлч интернет телевизийн телефон эд урван их нолог урж байна да за удаад хэрэлдэхдээ манай баярдан төдөө хэлдэгэр хэлэх хөвжөө харганууд хуушараа гэж хэмнэнэ. Энэ юмд юмтай холбоотой бүхэд энэ мөнө хордих зон нэгдих зон дараад байхдаа бүрээ дараад нэ баг хөвжл байгаа хөвжл байна гэж цаашин хэлнэв ди. Тэгээд хэлэх хөвжөө хдөө багдгийн арганууды хэлэх хэрэгтэй гэнэв ди. Баны методик арганууды хэрэглэх аргатай тэгэхдээ энэ хэрэглэж байгаа арганууд нэ энэ зөвлөлтөс агаан совет засгийн хугаш хэрэглэж байгаа юм методик хүнд их тийм юм хэрэглэж хэрэглэхэд болно энэ арганууд совет засгийн үед хада нэхэл нэг үед модад байгаа гэж мэднэ бди далаад оно тбурят хэлэхөө болох гэж тийм хуулиар гарахад байгаа их нуло уруулаа шавда Тэгээд мо арганууд совет засгийн хэрэгдэж байгаа гэхэд алдуу болох юм тань. Ингээд хамгийн юунд бүгд тэр үедээ бүхэл ард зүндэ боловсрал тэ, дээд боловсрал тэ, мөрөгшл тэ хугардаг байгаа гэж хамда бүхэл яаж бүтэх зон олон байна, нууш байна. Но мөнөө эрэлтнүүд ондоо болж, эрэлтнүүд ондоо болж хорн гэдэг хэзээ их төрөн, төргөн зон, төргөн шинэ зон их төргөн юм өтөх жүгэн интернет телевизийн телефон нь бүх юм хөвжихдэн нэнтэ холбоотой ба хүний бодол бааны интернет атли андуу юм гэж шатдаг. Бүгд хүний боломж хэм болно. Их болно. Их үргэлжлэгдэн интернеттэй холбоотой ба аргануудын ба хэрэглэж хэлэх хөвжөөх юм методик концепцнуудын ба шинээр рула зөвшөөрөлт зөвшөөрж олоороо хаж тхороод жиг хэрэглэе аяха хэм байх гэж эрдэмтэд хэлдэг байна. Удаад их эрэлдэх да шаржны нөлөө гэж хэлдэг. Шаржны нөлөө хада бага нэг талаараа шаржны хэлдэг их хэ тэгээд манай эрдэмтэд бага фокус группуд хэлнэ шапта. Шаржны холбоо теорийн олон харилцаанууд бүрэад бүрших харийн ород төвд хэлэн дээр өнгөрнө гэнэ. Бахал зүг тема бодол гараад байна юм да бүхэд манай ихэнх ламанарын унжижга намууд хада түүд хэлэн дээр нөгөө хөвлөө үед олон дасангууд нэ бүрээд хөрөнгөөр оршуулж ажиллаа явуул хийвэнхэ тэгээд нэг их ба утгатай юм гэж шавда бүрээд зондоо бүрээд зоноо гэж хэрэгээ хэгээр хүн төлөө бүрээд хэлэн дээр бүхий унжижга намууд оршуулж гэж ойлгос тавар зондоо хөргөө хамбарын хэм болох гэж их ханагдана но хуулийн үед нэ ба рынок рыночное время гэнэ бди хана один засгийн юм уу болоод байхдан ламанар нэ хүн зонтой харилцахдаа ба хордор хордог зарминий бурадар хордой юм авда тигэш ородор ба хордод энд бүхэд дасан руу хамтж байгаа зомны ба ганц бүхий зом бурадар хэлнэ үш ордор бурад мэдхгүй бурад хэлэн мэдхгүй зом олон юм гэж шамд За тэрний гадна төгөлт хүн дээр олон намын чөлтөнд гэж хэрэгдэв зүгээр тэрний өшөө хажуугаар боом өргөвэй их ба хөвж байгаа гэж баулаа үдээл тодо гарынхэ зүгээр боом өргөв боонор хада баул энэ хадын сага баул олон зөнийн орон олоор хада баул ород хүн дээр өргөв мөргөв баах нь гэж маяг эрдэмтэд ба юм онцлог ба онцлог ба харуулад байна. За удаад хэрэглэхэд бүрээд хэлэх хэрэглэж байх зоны то өсөөрхөө гадна хэлнэ шанар доошроо гэдэг ба харуулдаг. Энэ хада хоёула холбоотой үйлнүүд болно гэж бүрээд хэлэх хэрэглэх болж өсөөр хэрэглэхэд бүрээд хэлнэ юм одоо онц шанар ба доошруулд нэг шатаа юм бүхэд юрийн хэрэг үгнүүдийн хэрэглэж яхад онц тийм тод үгнүүдийн литературд хэрэглэж байгаа аман захиалд хэрэглэж байгаа үгнүүдийн хомор хэрэглэдэг болно
энэ бүхдээ наатын замны наатын болж дээс дээдүүнд наханд нахан наалж гэж бурхандаа мордохын тэр гоёор юм өрөөдөр наринаар бүхий юм тодорхой гоорхлох юм арга боломж өсөн болгодон шанарын бүрэдэм нэ бүхэн шанар шанар доош хэмжих хэрэгтэй болно гэж шаардсан. За бүрэд хүнд хонирхол зарим үл ноёд би болно гэв чи бүрэд хүнний хар нэгэл мөргсөн гэх юм тийм үнүүд тол бүрэд хүн бүрэд хэр хүн зам хонирхож хилдэг энэ ба утгатай байна гэж шаардсан. Энэ бүгд энэ мөний хада хоёр дэше холбоотой болно. Энэ их хэм нэг талаара бүрэд хүн дээр хандаж бүхий зам ух анхаарлаа тавихдан бүрэд хүнний хөгжих хадгалж хайнаар явах юм арга бий болно гэж. Тэгээд юм дутна бүхэд бүрэд хүнд энэ онс анхаарлахада ийм саг зуураар үүш ота ход байх хэрэгтэй. Ход ир анхаарал тавьж байгаа бүрэд хүнний ота өөрийн хонирхол татах өөрийн хүч өөрөө хонирхол татах хүн зөв хонирхох юм гэж шаардсан. Тэгээд ота ийм хонирхолтэй байвал бүрэд хүн ганцхан энэ тайзан дээр өнөш харны дээл юм мөрийн сонгох юм тийм дээ ганцхан хэрэглэх үүш ото хонирхол татаж байгаа хан бүрэд хүн хөвж харгат юм гэж шаардсан. За 10 зоны хуулийн болоод эрхэс өгөөгийн талаар соёл хөгжөөгүй гэж нэг юм баярын тавигтад байт. Нэмнэ юм гэж бүхэд бүрэд замны энэ нь тактай байхда эрхэс өгөөгөө ялхын мэднэв чигэх байх. Тэгээд нэ бүрэд хүнний талаар бүрэд хуулийн бүрэд хуулийн эрхэс өгөөгийн талаар бахаа энэ да хөгжөөгүй гэх мэт болно юм да бүгд. Бүрэд хүн манай республикад да но хоёр гүрний хүнтэй адил ийм статустэй хүн болно гэж шаарда. Тэгэхдээ сүлөөтэй эрх сүлөөгөр бол бүрэд хүн эрхээс хааныш хуурдах эрх байх. Тэгээд өшөө тэрний гадна нэнэ хадгалж саашин хөгжөөж саашин ирээдүйн энэ залууш хулд бутанд намжуулах юм оролдолго гарж саашаа бүрэд зон тухайга бодох юм их бодолтой байгаад энэ соёло ийм хөгжөөх арга байна гэж шаарда. Нэн тухай зармозон их бодонгүйгээр тэгээд л мөн өдрийн хэр явхаа юм гэж шаарда. Энэ бахан гэтлээ бат юм онцлог байна. За хуучин нэг шинэгийн үрэлдэхэд билингвизм гэдэг бид хэлнэ үү. Энэ билингвизм хада хэн тал муу талтай юм гэж бид мэдхэв. Билингвизм гэж шинэ хоёр төрлийн цөлөөтэй хоёр хэлээр хөрөлдөг аргыг хэлнэ гэж шаарда. Ихэнх бүрэдүүд нэ билингвизм гэж шиг том хайв үе дээр хэрэглэж байна. Билингвизм гэсэн их хэн ойлголт гэж бид хэлнэ бид хоёр төр сүгөөтэй хөрөлд харагдах арга тавих та бид харилц харга тавьж бүрээд удааш бүрээд дараа хөрөлд хорд удааш ордоор хөрөлд бүрээд хүмүүд хүүгээ бүрээд тяш ордоор хөрөлд юм арга тавина бид. Но муу талын ихэд билингвизмын хивүүд их юм чинь их хивүүд гэдэг болох завуу шуулж хивүүд болох манай бүрээд зон када гэрте ба хургуулда хэрэглэхдээ бүрээд хэлгий бүрээд хүмүүний ород хүмүүдэд дарагдан явсан шин энэ бүхэд бүрээд хүмүүний баялаг онш онс шанар ород хүмүүд хөрөхгүй байна. Энэ бүхэд хэрэглэж байх үгнүүдний ород хүмүүд хэрэглэхэд амар байна. Хивүүдний хада энэ мультфильм мэн киногоо хараад тэрэгэд ханал бодлоо хүнд хэлэхдээ ород өгөөрө хэлээ амархан болш. Амархан болш. Гэртээ хэрвэ бүрэдэр хэдий хөрлөж байгаа хургуулдаж хадаа хивүүднэ. Бүлэн тэшин хэрэглэж байх хэвий өгнүүдө бүлэрн хэрэглэхдээ тэгээд ород хүмүүнэ улуу иш. Дарандыг шатда бүрэд хэлээ. За ийм шүү үеийн энэ шинэгийн эрдэнүүдийн би тоолгоо гэж би тэгээд энэ хада яг том гол юм эрдэнүүд болно. Энэ хад нуушгүй эрдэнүүд байх том шиг багаш хий. Энэ хада манай дөхрих ширээд энэ манай эрдэнүүдтэй хэлтэн юм эрдэнүүдийн би нөх тоолгоо гэж би. За удаа дэхи слайд хада на бүрэд хүмүүний мөн өнөө байдал тухай бид хөвөнөб дэх орд хөвөнөб дэ за энэ асуудалдахда бүрэд хүмүүний мөн өнөө байдал тухай хөрдгдөө ямар шоу байдлаа за бүрэд замны
бурят хэлий хэрмэд нэгэ шу илангая хивуд нэн тухэ хэн хорлдвол сашин яжа хадгалха яжа хугжоо тухэ бай маргнуди бахорлдх юм боломж энэ бол нэгэ шадда за бурят хэлэн хада таража мэдэржвэ хэн бурятте гол асуудлынд нэгэн болно гэж энэ тодорхой болонги юм дэ бүхэдэ бидэн на худо нь тугудаар на хариг өрнөөр монгол хятадаар явах хадамны бурят хэлийе мэдэн зон хада буряду дэптигэж одио хэлхэдэ их нуло тэгж хэлдэг байна. Энэ усарны энэ хамл хада энэ бодол хада тон таарна бүхэ энэ ирээд байхан нэм эрэлтийн үйнүүдэ эрэлтийн үйнүүдэ юм байдалда юм дэ бүхэдэ бурят хэлгий мэджэгад хүн зон хада бурят бих аргатэй болна гэшэнтэ бурят хэлмнэ хада өөрийн онцлогтэй байна бурятар хэлдэг хүнэ бурятар боддог бурятар юм сэтгэдэг тигэт бурятар хэл харгатэй байна бурят хэлн темнэ манэ одоо дээр юу холвотэй соёл соёл туух ёо занчуу холвотэй байна хэрэ булат бурят хэлэ мэдэгвэ ха энэ хэл хэлнтэ холвотэй соёл ёо занчуу нь бүхэ уламжруулж явах бүхэ энэ бүхэ юмны бурят холвотэй юмны мартагдах юм ба байдаг шат тигэ ча хуули хорожилнууд нь олон нийтийн болоод эрдэмтэд анхаарал татах ихсэд болонх энэ бүхэд энэ хуули батлагдахдын энэ конституцийн нэг бүрэд республик бүрэд хүмүүс хоёр гүрний хүмүүс нэгэн болходын энэ хуулийн нэ батлагдаша хэрэглэгдэн үгүй хэр зүгээр хэрэглэгдэн үгүй бүрэд захлыг хадгалж шаардж яах нүгүү энэ шинэ хорны дэх зоонд энэ хүнтие орж шаардж яах нүгүү хөлийг саашин яаж хадгалах саашин яаж хөвж өөхөб гэх юм асуудлууд эрдэмтэд явагдаж отагар нэг яшаад тэрний хай гадна олон зон бурят зон ивангаяна бурят дэ тулу оролдож байгаа зон када бурят хөлийг хадгалах тухай их олдох их орондон болно телевидение радио горны хонин газетндар хөвшөгддөг тэгээд энэ бал их анхаарал татах юм темсэд болон хэлдэ за хөлнгэш ард зоны гол чухал шинж гэж би хэлэвэ энэ хүнтэй холбоотой бүх юм элит тодорхой хэлээ мэдэн зон гэж цаашда бүх ард зоны гонцлог дүлхэ дээр бурят зон дигэж мэдээж болгон бүх шинжнүүдэ бүгдийн хадгалах аргатай байна шаард. За тэгээд энэ мөн байдалтай холбоотой яг нэг тодорхой анс ушрахда юм байна. 2002 онд ЮНЕСКО энэ бүхий дэлхийн юм юм хийх зургаан байдаг шаард энэ юм байгуулга байна. Энэ нь боловсрал оролцоо боловсрал шинжилгээ оршин тойрон байгаль энэ байдал дэний хамгаалалт талаар юм дэволган юм хизурган байна энэ нэ яаж нэ ардсон бүхэд үхэ дээр өвтэй итэ ухуп гэж асуудлын нэг юм дэй ба шиддэг ба юм газар уу нэг шат энэ нэ баха дүлхэн хүмүүд дээр улаан нам гэж би болган байна л да тэгээд 2002 онд манай эрдэмтэд тэмдэглэхэр бурят хүмүүд улаан нам дор улаан нам гэсэн красный книга үгүй болж байгаа алдагдж байгаа хүмүүд тодор нэг гараад байна. Энэ нь юнтэй холбоотой бүхэд бурят зоны дүш хараар хувийн бурятар хөөрөндөдөг хөөрөнд харгатай бурятар уншилдаг байгаад гэж то баримта гарсан байна. Тэгээд энэ нь нилэн багт тоож харагдана гэж шаарда. И тэрний гадна тон шухал юмны хада тэр то жилхэ жилда бага болхож. Тиймээ энэ улаан номдорхан хүмүүд хада энэ үгүй болох ирээдүйд хаялах юм хүмүүдэ тоогоо нэг шат. Энэ нь бурят эдэмтэд бурят ард зонд их шанга юм мэдэ ирээ гэж шат.
нехда ирэдэт хэдэт хавэн жилсо гхэмгу жарын жилсо эмгу бурят хэлэн хайлаш харгатэг жил баханэг юм тоо гардаг гэшэнтэ тийм ушир хаан бурят хэлэ бури хэн хадгалж хэн хөгжөөж ирэдэт занот болтонд эжэ тарах юм их эрэл тагарад мен бэ юм утхан байна гэшэнтэ за мөнөө юм бурят хэлнэ байдал хада хадгалж хэрэгээ их зорилго Бурят республикийн болон хурш эрхүү мож арав байгалы хизарын засаг захиргааны тун их гол зорилгын нэгэн болох юм тей гэж бид хэлэх байна гэдэг энэ бүхэд энэ манай байгаль чадрын амдэрж байгаа зон када бурят зон энэ тага энэ дэлжээний юм такта амдэрж бурят хөлгийн хатгал бол бүхий ондо хажуугарын хаваа тей ёзанчлын өртгөлж байгаа нэг бурят ханам бурят бодол соёл бүлтийн хадгалах юм арга байна гэхэл бүлтэн охин үнтэй холбоотой явна. За бид энэ талаар манай Монгол бүрэн бүтэ төвд судлалын хүрээлэн гэж институт гэж байна. Институт монголведний бодологи тибетологи сибирского отделения Российской академии наук живой энергии. Энд социологийн сектор гэж байдаг. 2004 наугаа шана Бурят республикийн Хурлслав Эрдэм ухааны яамнтэй хамтарж бидний төвтгэмжүүд орж дараа 2004 2010 2013 2015 онуудад их социологийн судалгаанд явуулсан байна. Нахда Бурят республика дотор явуулсан судалгаанд байна. Тэрний дүнгүүдээр энэ дөрвөн монография гарсан байна. 10 гаруй илтгэл өгүүлэл статья гэнэв чи хадад энэ утга гарсан байна. Олон конференцын хурлуудтай ба илтгэлүүд тавигдсан байна. Доклад тавигдсан байна. За тэдний тоодохда на социологийн секторын дэмтэд Рандалов Юрий Базарович профессор манай их урта харах доктор наук Шалсанова Валентина Гуржак у нас социологийн кандидат Ташибалов Ирина Николаевна на философийн ЭРТМ кандидат Тихида Боловсара Ямда Эдиктер Худлжубайхан Будаева Татьяна Чагдуровна на Ажылда их нулорулан их тоолан ажыл явуулан байна Олорин би өөрө оролцсан байна гэж ярьсан да тийгэд 2015 оны энэ монографид этим дамзанч так байв их оролцсан байна их ажил хэл жоринго як монографийн хэсэг авж өөрө бүшэн байна энэ захиргаантай холбоотой юм хэсэг за энэ бүхий манай монографийн дээр үндэ байна арга техникүүд нэний орж харж бурят республика доктор ямар илья я бот мод болж байгаа юм багжа үзэх хэд харахад болно за муну бид хада 2016 18 онуудта ба боловсрлын яамны уралслын эрдэмханы яамны ба тэтгэмжэр их шинэ судалгааны их тавьсан байна үү тийгэд энэ судалгаанда мол олон их ажил явуулагда тийгэд энэ хада судалгааны гол зарилга хада таран ажуу хөдөг бурят зааны төрөл хөвнөө мөнөөний байдал хөвөндө нөлөөлж байгаа хүсн зүйлнүүд болоод цаашид хадгалж хөгжөөх арга боломжнууд гэнгээ юм гол зарилга те явж байна мөнөө энэ ажил дүрхтэйш болж байна судалгааны ямар онолнууд их хэрэглэв бид хэд энэ статистикийн анализ интервью анкета фокус групп гэд энэ зарим дүнгүүдийн би хинтэн хэлбэг яшаад за тийгэд энэ судалгааныхда хамтдаа мөнөө дээрээ 3287 хүн энэ манай судалгаанд орсон байна. За энэ хараад үзэхэд энэ бурят яатан үндэтэн хаана амьдардаг вэ? Тэнд арга боломжоор судалгаага явуулж байна бид. Мөнөө дээрээ бурят республикада агент тойрогт, үсэрдага тойрогт, Монголд хятад тэгээд энэ судалгаа явуулагдаад байна. Энэ оролцсон тоогийн энэ слайд дээр байна. Тэгэхэд тэрний гадна энэ жил бидний хэрэгжээ гаргахда эрхүү может нүүсэрда агент тойрогт оровы бурятуд хооронд байгаа юм судалгаа явуулж хэр бурят хэл мэднэгэш ямар шоу байдал байна уу ирээдүйд ямар сааша харастай байна уу бурятуд нь ямар шоу бурят хэлээр сааша хөгжих арга байна уу үү гэх мэт юм асуудлууд тавьж эрхүүд тэгэд 10 байгалын Забайкальский край юм чинь ба Петров Забайкальский район Хилогский район гэх мэт нэг тоо дарба ажил явуулж байна юм чинь
хамтдаа нэг 3287 хүн нэ бүхэн нас дулганта мөнөдөр ороод байна. Нэ харадус хадамны 3 бүлэг болгож нас дулган нэ анкетнууд явах юм байна. Нэ экспертнууд ингээд оролцоо болдон дундуур хуулийн урагшаад оролцоо тэгээд сэсэрлэгт явдаг хүмүүдэ гэр техний баа гэж харж баа судалгаанд оруулаад өрүүлээд байна. Тэг дүнгуудын доош хөлхөри. Заа нэ манай нөмөрэд республикийн газар зураг байна. Сашин Кархадан Арабайгла Хизар Абин Бурада Таярг байна. Энд тадархэ топшхнар бушилхан юмнууд нь харахад энэ торгэ таярга түб хадаан поселок Агинскэгэд байна. Газарын тавмэ бушэтэ, зонын тоо бушэтэ тэдне бүртгэлд хэдэн хой бурад байдаг, ород байдаг нь хуу бушэтэ байна. 62 хахад хувийн бурад болно. 35 бүхэлд 11 хувийн ордууд болно. 2 бүхэлд 4.10 хувийн ондоо яатан юм тоотын агийн бурада таарх байна гэж шат. Агийн бурада таарх нь 3 аймагтэй, Дундаргийн аймаг, Агийн аймаг, Могайтын аймаг гэд юм багахан юм агийн бурада таарх гэж шат. Цаашын харахад нүү сардаагийн бурада таарх нь газрын бахал их том газартай гэж дахда 6 аймагтэй таарх түб хада поселок Усардинский болно. Аймагуудын Аларский, Байндаевский, Боханский, Нухуцкий, Нухуцкий, Осинский, Хирит, Булгацкий гэдэг нэм 6 аймагтай юм таарг байна гэж шат энэ да бурядууд нэ олон олон жилда ажа мэдэрж байна. За тэгээд Сашин харахада энэ бид судалгааны дүнгуудөр тон хэн судалгааны дүнгуудыг хараад үзвэл бид хуралцлыг болон эрдэм ухааны яамны манай бүрэд республикийн 50 зарилгуур хэдий үхийгүүд нь бүрэд ятгуудаар сэсэрлэгүүдөр бүрэд хэлээ хэн мэднэг эшэг муу мэднэг эшэг мэднэгүү эшэг уже ямаг урван бүлг болгож гаргаам жи энэ онол хада бүрэд республикийн яамны үхдийн бүхийн захиргаамд бүшиг бүшиг зарилгуудар энэ хамдаж урван бүлгэн болгож тухайх юм даврыг уже тоонуудыг гаргасан байна. Тэгэхдээ бидэд тоонуудаан гадна өөдийн анкета хэрэгэн тоондын буй бага сарга баха ондоо болгож өгөх юм уу база хаж зүгтээш энэ мөн тоонуудын юм аваад байна гэдэг. За бүрэд бүрэд химүүд тоо гэдэг нь гурван оны бүрэд нэгтгүүд болто харагдаж байна. Захиргааны на статистика тонуудын тодорхой аптан тонууд нэхэд 2015 2016 оны хурцлаа жилийн тонууд болно. За Бурят республикад ямар шоу байдал байна бүхэд Бурят хэл хэн мэддэг сэсэрлэгт 20% бүхэл 14% үхивүүд ингэж гарсан байна. Муу мэддэгийн сэсэрлэгүүд 23% бүхэл 12% огт мэддэггүй Бурят хэл мэддэггүй сэсэрлэгт хибуд душнэм бүхэл 11% жим тоонод гараад байна. Энэ мөнхөд нэгэн доогуур тоо болно гэж юм да бүхэд хахад дахан гэх юм уу ши хахадын хахад хүмүүд нэ огт хибуд нэ огт мэддэггүй юм тоо гараад байна. Огт мэддэггүй 15,000 оршин хибуд Бурят республикт сэсэрлэгт явдаг байгаа 2015-16 манай хурцлаа шүүдтэ тэдний хахдын бүрээд хэр мэддэг юм тоо гараад байна гэшаад хэн мэддэг ууш гоё хөрөх юм байна. Ургуул нутмын байдлахад нэг баг дээр нэг холж дээр ихэд баг хүнд байна юм дөхөд бал тоонууд нэ бал доогуурш гараад байна да. Бүрээд республикада хуршин нэма бүтэн бүхлэ 10.9 хувь хибуд хурагшад хэн мэддэг гараад байна тоогоо. Бурят хэл муу мэддэг хибүүдэд тоо 34 бүхэл 18% тэрнээ гадна 27 бүхэл 11% хибүүд нэ хэл мэддэггүй. Ийм гурван тоо ургуулын хибүүд гараад байна. За нэний хэн мөөхд хажуугарын 2 тайргуудтай харилцаж үзэхэд ямар байна мөөхд 2 тайргын хооронд дундуур шуур тоо гарна. Бүрээд эсвэл хэд нэг юм дэх хэд агийн бүрээд тайрагт
тесэрлэг уутта гарах болоо тавин бүхүлэ 10-ны 9 хувь тесэрлэг уутта хэн мэддэг үхий бод гараа муу мэддэгүүдийн хада 27 бүхүлэ 10-ны 7 хувь октом мэддэггүй 21 бүхүлэ 10-ны 4 хувь гэж гараад байна. Энэ нь Бурят Республикын тоонуудын харилцаад үсэхэд орвуу дээр болно гэж шаардлаа. Тэгээш бахал мэддэг хүүхдээ тоо бахал олон гардаг юм байна. За хургуулийн үхий бүдлийн харахад нэ 60% оршин 60% хавлу 60 бүхлэ 18 хувийн бурят хэвэ хэн мэддэг 28 бүхлэ 15 хувийн 28 хахад хувийн гэхэд болох бурят хэвэ муу мэддэг тэгэхэд 10 бүхлэ 16 хувийн бүхлэ мэддэг юм тоонууд агийн бурят тайргаар автаад байна. За үсэрдэг бурят тайрагт нь байдал бурят республик агийн бурят тайрагт ороход муу байдал болоод байна. Юунд бүхэд тесэрлэгтэй хэн мэддэг хөвгүүд нэ орондоо 11 бүхлэ 11 хувийг жагараад байна. Бурят хэл муу мэддэг багасга багсаалдаг юм тоохот бушуу юм бүхлэ 14 хувь тэгэд окт мэддэггүй тесэрлэгтэй хөвгүүд дүшин юу хахад ийм хувь. Тэгэд энэ бурят республик окт мэддэггүй хөвгүүд үсэрдэг тайрагтай байрлалсаад ярих юм байна. Тэгээд энэ хургуулийн үхий буудаар хараад цохоола өсөрдөг нь бүр агад бүрээч дөрхөд ба хургуул доошоо байна. 23 22 бүхэл 10-ны 9% нь бүрээт хэл мэддэг, хэн мэддэг 44 бүхэл 16% нь муу мэддэг. Тэгэхэд 32 бүхэл 14% нь бүрээт хэл мэддэг гэж юм тоо гараад байна уу. Тэгээд энэ бурят ард зон гэдэг энэ орд гүрнээ бүлтгэлд байгаа 3 газар амьдарж байгаа бурятууд ийм шиг байдалд ороод байна бэ. Энэ нь хата их бодлогож үзэх юм бодлого нэгэн бодлогодо аптахаар тоонууд гараад байна гэж шавта. За тэгээд энэ хамтлаг дундуурын доогор харуулаад тавина. Мөн ямар шоу тав гэхэд та нөхө харж байна бтэ харж байна та дундажаар сэсэрлэгт 3.1 хувь хэн мэддэг хургуулнуудаа бүхий бүрээ зам байна 3 газар байгаа дүшин бүхний 18 хувь хургуулд хэн мэддэг гэсэн юм чинь гараад байна. Муу мэддэг тэгээш мэддэг гэх утгатай 24 бүхлээ 10-ны 9% гэсэн 4.1-ний муу мэддэг сэсэрлэгт гараад байна. Тэгэхэд 34 бүхлээ 10-ны 7 3.1 баг гэхэд болох муу мэддэг хургуулд гараад байна. Тэгэхэд окт мэддэггүй үхий буудхад сэсэрлэгт 43 бүхлээ 10-ны 3 хувь байна. Тэгээд 25 бүхлээ 15 хувийн 4.1 үнэ сургуульд огт мэддэг юм тоонууд өнөө байдлаа гараад байна. Энэ тоонуудны хада ушуу хэн анкета энэ бүхий хэрэглэж байгаа социологийн он сарнуудаар ушуу шалгагдаж байгаа нь тиймээд ушуу сааста баана мониторинг нь тийм байнгын шалгаж явах юм ба аргануудыг ба хэрэглэж энэ тоогоо батал дарах хэл хэрэгтэй болно гэж шалгаж сааста. За шинэхэнд ямар байдал байна бөхөд шинэхэн гэшмнийхэд хитэд хүлэн буйрэ хайлар хотын оршинд байдаг нүтг гэш нэ голын нэрээр нэрлэгдэх нь нүтг гэдэг болно. 1910 оны үед Совет Улсын эрх үед бүрэдүүд нэ шинэхэн руу зарим нь нүүрэшэн зарим нь Монгол руу дамжуулсан байна. Тэргээний хоош 100 гаруй жил тэнд амьдарж байна гэж шавда. Тэгэд хөвлөө тоогоор 2010 оны тоогоор харахад бурят зон энэ хоёр шинэхэнд хамтдаа 6441 хүн гэртээ гарсан байгаа. Тэр хада 77 хувийн болно бүхий тэр тэнд амьдарж байгаа арав зоны. Тэндээ гадна 23 хувийн яндозон болно. Эдэмнэ ихэнх нь Оудын Монголд гэж өгдөг. Энэ хада уртаа ирэх өрөд хитадэ бүрдүүлдэ орхон Монгол үндэдний Монгол улс хадны
өрнүүдийн шир олон зан юм байдаг. Бүрэадын хооронд дагуурнууд, өвөнгнүүд, холоонгууд, хорчин, харчин, сахар монголнууд гэдэг хүмүүстэй олон зан амьдардаг бол. Шинэхэн хомныхад өвөнг хошгоны бүр тэхэлд ордог. Хоёр хамун болно гэж шинэхэн зүүн хамун, шинэхэн баруун хамун гэдэг. Өвөнг хошгон гэж ял тома талд дэдэтэй том хошгон анхан бүрэадууд бүрэад хошгон гэж би болгоон байгаа. Тэгээд мөнөө бохот гурван хамнтай байхын гадла мөнгөн чулуун хамнгад өшөөнийг хам байхын гадла мөнөө хүлээд зүүн хамн тэн нийлдэж зүүн шинэхэн зүүн хамн гэж нэртэй болгоо. За шинэхэн зүүн хамнд нь 3856 хүн амьдардаг байна. Газрын тавмын 3165 400 км. Шинэхэн баруун хамнд 5800 шарын юу хамн бүхний 18 км дөрвөлжин газартай 4302 зонтой ийм хайхан хоёр хомонгод байдаг. За баруун хомонд нь хургуул байдаг. Юун ангитэ чихэд харуугарын бүрэт өмсийн цэсэрлэг байдаг. Зүүн хомонд хоёр улсэ гүрнэ хоёр цэсэрлэг байдаг. Хургуулын хайхан хэдэжлэ саатэ хургуулын хаагдаж авах баруун хомон руу гах зөөр ирэх байгаа энэ нэхэдэ бүхий түлхэдэр болж байгаа бол нохил шинжилдэг хөдөлгөөнтэй миграцтэй холбоотой орон зон хайлар зур ява тэгээ ша бурят зон бурят баруун буря шинэхэн баруун хамандаа төвлөрж ихэнхийн тийшээ байдаг болонхай юм байдал тайлда. За бурят хэмтэлдэр хургуул сэсэлдэгэр судалгаа хийхэд ямар дүнгуудыг гаргах авьд ихэд дүшүн дөрвөн хурагшд манай судалгаанд орсон байна. Тэгээд бурят хэлээр ойлгодог, ярьдаг, уншдаг, бүшддэг ан юм дөрвөн бүлгмөр хуваахад мэн ямар байдлаар авар слайдер харж байна. За эгээд дорхон хэлэх бол мэддэггүй, бурят хэл мэддэггүй хүн гэж байдаггүй юм байна. Жишээл хэдэн манай урт амьдарч байгаа бурят хэлбүүд юм нэ. Нилэн олон хувийн бурят хэл мэддэггүй гэж бид урд их слайд харуулаа хамжи энэ шинэхэн дэмнэ бурят хэл мэддэггүй сонгож байдаггүй юм байна. За дунда дүнгүүдийн том доогуурын харахад нь бултын нэмэт дөрвөрийн хуваахт нь тон хэн мэддэг гэхэд 33 гэдэг 3.1 хувийн бурят хэл бүхий талаарыг ойлгодог ши ярддаг ши өмчдөг ши бүшдэг ши талаарын 3.1-ийн хүн мэддэг юм байна. Хэн мэддэг гэшний бахал хэн гарж ивэн бахал 3.1 багсаалдаг гэшний үдүнтвэрийн чинь нэг юм багсага эвго болдук үшэ болдук тигэш нэг бурят хэл тэвих аргат э 6 бүхэл 182 хувь гараад байна. Тигэдэ муу мэддэг гэшний нэг бүхэл 13 113 хувь гэшний нэг баг тов нэг шавтай тигэдэ нэг гадна 24 бүхэл 43 143 хувийн хариуцхад хүнд байна гэж нэг асуудлуудтай хариу өгж байна. Энэ нэг юмтай холбоотой байна. Бүхэд нэ бурятуд нэ бахал манай гүрэнд шинж Монголнуудын хооронд амьдарны яш тийхэд тусгай өөхд яатан гэж хэлүүлдэг Монголнуудын бүр зөвхөн дорно Монгол ард түмэн гэж бурят дэхлэх суг Монголнуудын бүлгүмөр орны шавтай үндэд нэ бүлгүмөр орны тийм ээ өөртөө том бурят гэдэгт ямар юугаар илгаа тавь тийгж зарим хүүхэд асуудалд ордог байна. Их хүнд асуудалд ордог байна. Энэхүү нэг талаар зүгээр явна. Хүүхэд зарим нь юм шоо яг хөөж болох. Тийм ээ шууд хаа дөрвөн нэг хүүхэд энэ хариусан нэ өөдөө энэ бурят хүнд ямар холбоо тавь тийгдэг байхаа энэ хүнд байдлаа да ардаг юм байна гэж бид ойлгоод. За сэсэрлэгүүд та 36 ингэртихийн хавада энэ нь зүүн хибүүдэ ингэртихийн зүүн хибүүдтэй сэсэрлэг байна. Өмсийн сэсэрлэг, бурят сэсэрлэг их айхын өдөнгийн хозаншилтэй Япон аргах юм арга онол арга хэрэгдэж байж бурят хэлээ хадгалж хөжөөж яхан их нэртэй сэсэрлэг гэж энэ нь их нэртэй болон сэсэрлэг үйдэ бэр хүүшэж байна. Тэгээд зуугар хүмүүд нэг үсэн сэсэрлэгт явдаг. Төлөвөр төлөөд яотын нэг хэдэ төлөвөр төлөөд явдаг. За гэртихийн 36 гэртихийн 36 хүн нэ хүмүүдээ гэртихдээ та юм гэж харь юусаа гэхэд бүрэд хэлнэ талаар тон хайм мэддэг 80 бүхэл 156 ховын
хүмүүдэд чийр тоолж байна. Хэн мэдрэм 8 бүхлэг 33 зүгээр 33. За багс алдаг 4 төрөй хийх нэг нь 2 бүхлэг 178%. Муу мэддэг 5 бүхлэг 156%. Харин усхдаг хүндэв байна гэж 2 бүхлэг 178 юм. Юу тоо гараад байна гэж шавта. Шинэхэн дэм нэм шиг байдал байна. За хургуулийн хибут сэсэрлэгээ хибут дээр тхиний хариусаад хариул тавхад өмнө шинэхэнэ байдлахад маны ордт амдэрж байхын энэ бүрэдний тууудэ хажууд орг дээр байна уу гэж хэлэхэд болох байна. Энэ бүгд бүрэд хэлээ, бүрэд язанчла, бүрэд хэлж, бүрэдний тууд тхиж байхын бүхий энэ ажла, бүлтийн уламжлалын бүлтийн хадахалж хэн саашин авж явж шуу саашин бэр олон уянууд давжуулах хүсэлтэй арга тавьт гэж бүрэд цанг шинэхэн тахилж байна да. За дорнод аймаг Монголын энд ба асуудалгаа бид явуулав ди энд дорнод төвчхнөр нь бүшээтэй байна хада харж байна. 68873 хүн 2010 оны тоолгын дүнгуур энд ажууд юм байна. Тэндээ 70% халах зон бүрядууд хада 22 бүхэл 19% бараг зонам амдэрт юм байна үзм чин зонам амдэрт юм байна тэрний хадам 3% хараад байгаа. За аймаг төвчэй болсон хот дорнод аймаг 54 хамун байдаг. За тодорхой яг бүряд дээ бүряд дээ байдаг хамун гот хада даша болгор баян дүн баян уул сагаан овоо гэдэг дөрвөн юм хамун байна. Хамун бүхэндэн 3-5-6000 хүн өдөр амьдардаг их том хомонгууд бүрэдүүд нэйн хомонгууд та нэлээд шангам амьдарж байна. Өөдийнхөө мал ажихыга бүлтийн хэм бариад энэ бүрэн хайхын үтэгтэй том хайнг амьдарж бүрэд язон шала бахал хэм барьж байна л да гэхэд болно. Тэгээш гэхэ бүрэд хэмнэ талар баон цэлгүүд байна. Бүрэд хэлгийе том бүрэд хэлэн гэж Монголд хэлдэггүй Монгол хэлний аялга гэж хэлдэг байна, диалект гэж хэлдэг байна. Тэрнийг талаараа зүвшгүй болон тэдний харасаар болох дээд бүхэд тэдний Монгол хэлэн гэж яа тэдэнгүүд халах хэлний гүрний хэлэнг тэрнийгэр бүхий ажил хэрэг бүхий юм их явна хургуулийн хурлцлыг гэх юм үү бүхий ажлын хада бүх юм яг халха дээр явна гэж шавда. А бүрэд хэлний үед ансалт хөөт хоорондоо хэрэглэж байна. Бүх юм конкурс мөр исом юм юм тул бүрэд хэлний хэрэглэж явна. Гэртээ хоорд нь бие битийн хоорондоо бүрэд харилсан нь тийгээ тийрэл хадгалж явна. Шинэхэн дэш хий баал тийм байдал адил байна. Шинэхэн ансалт гэхэд баал бүрэд хэлэн хургуулын заагддаггүй. Бүрэд хэлэр хада хорондо хорондожа гэртээ хорондожа тийж хатгалж яван хэдэн болно яаж шавда. Тэгэхдээ бүхий хувсатия бүхий энэ бүрэдэ уламжлалтай нэди хоолтэй бүхий хэрэгжүү ажилтай холбоотой бүрэд хэлэн болно. Тэгэхдээ ихэнх тишинхэн бүрэдүүд мал маллаха ажилтай холбоотой шороха газартай холбоотой байна хийж бүрэд хэлгий хатгалж явна тийж баха хэлдэг гэж шавда. За хинтэй мэг Монголын баанда бид асуудалгаа хэм байнабдэ Зоны тоо баха хэн дорнод аймагт юм халаар олсоо 65,335 хүн байдаг юм байна. Аймагт төв өндөр хаан хот шинэ нэрийн Чингис хот болон 17 хамнтай. Бүрэдтэй байдаг хамнгууд гэдэг тадл, батшрээд, биндэр бахал 2-3,000 юм зонтой юм том хамнгууд байдаг юм байна. Тэгээд бидэд энэ судалгаа гэхэд дадл хамн гэх юм дий. Судалгаа нэмнийхэд алтаргын бий болгон гэнэ. Хамнгээш онта гэхдээ болно. Тэгэхэд дорнодтай бид даша болгоор баян дүн гэд хамангуудтай судалгаах юм байна. За энэ удаадын слайдахад энэ бүрэд үхимүүд хургуульд дунд хургуульд хэрхэн хөлөө мэдж яана хэрхэн хөлөө хадгалж яана гэх тоонууд дэр бат одорхой гар ирээд байна яа шавда. За ойлгодог ярьдаг уншдаг бүшдэг гэд бид дөрвөн бүлгэн болгоомтэй тэгээд тренинг тэдэнүүдийн ха тон хэн багсаалдаг муу мэддэггүй гэдэг нь бүлтийн хугавагад байна. 242 хурагш шиг манай судалгаанд хаваада энэ 32 аймгийн 3 хамнгуудын хурагш шиг дунд хургуулийн хурагш шиг. За
тон хэн 17 бүхэлээ 17 хувийн хэн мэддэг юм байна. Хэн мэддэг гэж нэг тон хэн хараа доогор юм байна. 4/1 хувийн чигэд багсаалдаг үдүүл төрийн чинь нэг юм чи 27 бүхэлээ 117 хувийн чигэлгээд мэддэг юм байна. Тон муу мэддэг 22 хувийн огт мэддэг 8 бүхэлээ 188 хувийн за харин үсгэл хүндэ гэдэг ба бүрээ атхилны талбар ба ямар шүүхлэн бо ямар хөвөө мэддэг гэж үгүй гэж шивэг нэг тийм асуудалд баавардаг хүмүүс тийм баа нэг хэдэ байгаа нэг бүхлээ 155 хувь. За саашин гарахад сэсэрлэгүүд бо асуудалгаа явуулаад тийм баалаад нэ бүхний нэг тугууд тах жан судалгаанд таадли. За энд хада энэ дорн дэхэнтэй аймагуд сэсэрлэгүүд явуулах хүмүүд хэлмэдэх төвшин гэж нэ таблиц хүснэгт харж байна. 134 ингэр тхийн хаваад сан байна. За гэр тхийн юм гэж хариу өгнө бөхөд тон хэн өхийбүүдний бүрээт хэл мэддэг гэж 11 бүхлээ 194 хувь 12 оршин хувь өхийбүүд бүрээт хэн мэддэг гэж хэл тхийн юм байна. А хэн мэддэг гэдэг нь 32 бүхлээ 184 хувь багсаалдаг 21 бүхлээ 164 муу мэддэг 12 бүхлээ 160 хариу усхад хөндөв байна гэж ба олон занга хариу усна 17 бүхлээ 116 хариу өгөө гэсэнд баг байна 3 бүхлээ 173 хувь гээд хамтдаа 102 болно гэж хамт 134 хүн гэдэг их хавада. За Монголд байтал ямар шиг байна бөхөд бүрэт хөлний талар бал олон зон халах хөлн руу орж байгаа юм байна. Энэ мне бал нуу тэ байна яшад да юм да бөхөд улсын гүрний бүхий на хурлсыл боловсрал хүмүүжлгэ гэдэл болта Монгол халах хөлн дээр явна яшад. Бурят нютактаа ихэнтийн ху орд хөлн дээр явна гэв чи Монголд Монгол хөлн дээр халах хөлн дээр явна шинэхэнд Монгол хөлн дээр явна хэд хөлн дээр хоёр хөлн дээр ху бүхий юм явна яшад да тийгдэ тэрл том үндэд нэнгөө нөгөөдөр их орж нэм байтал тодорхой утга гараад байна гэж байна. За удаадахи слайдын да юутэй холбоотой бөхөд гэртээ хэмүүд ямар хэв харилцдаг бөгөөд нэг асуудал манай нэсэсэрлэгээ хэмүүд эгэрт хинтэй анкет болоход би 50 байна бид ихэнч орд үс арда дагад болоод энэ тоонд гараад байгаа шиг байна. Орд хүн дээр үс ардаад 54% хувь гэрте харилцдаг юм байна. Гэрте хин хүмүүс ягд 18 бүхлээ 12 хувь. Энэ бахал их ялгаа харуулж байна гэсэн. Гэрте ир бурядар хөөрөлддөг ордоор хөөрөлддөг юм ушир байхад гэрте бүхэн юм гарна гэж эрдэмтэд их олон удааны тохиолж байдаг гэж гэртээ ямар хэл их өрөлдөнө вэ тэр хэлээрэн л хибүн бодож хорно тэдэх тэр хэлээрээс цаашин харилцах боломжтой байна цаашин хадгалж нүг бултын бүх хэлийг яхозанчлаа хоёул хадгалж цаашин дамжуулж өрөнгөө хибүүтэ дамжуулж чадах үгүй боломж байна энэ тэр харагдаж тодорхойлтны шавда бүрэдэр үсэрдэд 16 бүхлээ 11 хувь Лоредол хөрөлдөд юм байна. Агад 27 бүхлээ 17 хувь Бурэдэр хөрөлдөд юм байна. Үсэрдэд 2 хэлээр 30 бүхлээ 18 хувь хөрөлдөн агад 2 хэлээр 54 бүхлээ 11 хувь гэж гэрдхийн үнэн зөрхөнөө яж хуу хариу өгөөд байна яшаад та. Тэгэд хараад үзэхэд ихэнхэн л орд хүнтэй холбоотой байдаг ялангуяа үе шардаад юм байна гэж харж байна бид энд бүхэд орд хүн дээр гэртээ хөрлөд хажуугаар юм шүү хоёр хүн дээр хөрлөд хэд хибүүдтэй сэтгэлд хибүүд тавгаад орд хүн дээр нөгөө их л байна болно. Монголд маань нэн төрөн бурят халах хэлээр л холиж ихэнхээ бурят хөрлөд тийж бахилж байна. Бушны бүхлээ 18 хувийн нөгөөлөрийн хоёр дэхийн хувьд халахаар ганцхан халахаар 3/1 31 бүхлээ 13 хувь ганцхан халахаар л их харилцаага тавидаг юм чинь гэж байна. Бориадар 27 бүхлээ 16 хувь 4/1 нэг нь арай л хүмсэн уу. Гэрт
хэрэгтхийн гэртээ хөвгөлмүүд яг хураадаар хоорлт юм байна. Шинэхэн дэ тадандоо байдал юм дэ бүхэд 70% оршин бүрээдэр хөрлөдөг зэгрээ. Монголоор 38 бүхэл 18% хятадаар баг хөрлөдөг юм байна. Хятадаар тэр аргагүй энэ бүх хятад хөрөнд байж байгаа тул 16 бүхэл 17% хятадаар баг гэртээ хөрлөдөг юм байна. Бүрээд ба Монгол хүн дээр 2 бүхэл 18% ба юм ба хүмүүс үе явуулдаг юм байна. Гэртээ хин хиботи ё за экспертэнд харьяанууд энэ хибүүдтэй судалгаагаа анкетаар дүргөөд бид өөдөн экспертнүүд олон асуултанд ба 50 байна мэт за том шухал нэгд дүнгүүдийн харьц хуулаа бүрэт хүлээ саашин хэр хэрэгэх боломж байна гэж үгүйгээш бид ийм асуудал 50 байна мэт тэгэхэд мэн наха хаануугийн ихэнч 58 бүхэл 13% экспертнүүд эдэ бүрэт хүлээ хэрэгэх боломж бий гэж тоолно. Тэгээд тэднийд энэ 26 бүхэл 17% түргэн хэрэгэх боломж бий гэж тодорхойлж байна. Тэгээд тэрнээ гадна 6 бүхэл 17% экспертнүүд бүрэт хэрэгэхэд том хүнд боломжгүй гэж байна. Хариулт өгөөд байна л да. Эдэмний хада бүрэт хүлээ уже алдапти сашин хэрэгэх боломж үгүй сашин юм хэнэ өлөөг юм утгатай юм хариугод байна гэсэн. За сашин харадсхад н эксперт юм гэж хариуг нь бүхэд 85% экспертнууд бүрэт хүн гэж ард зоны өндөртний гол чухал шинж гэж тоолно гэж авда. Харин 11 бүхэл 17% хүн ард жух ард та шухал шинж өшиг гэж хариулсан. Энэ юмтай утгатай бүхэд бүрэт хөлийн мөдөш юугээ ха ард зон сааштай ханд явах бүрэт хөлийн мөдөнд зав хат юм шухал өшиг гэж ярьж тоолдог байна. Энэ хада их бахал зарим экспертнүүд бодолд ордог зүйл байна. Энд бүхэд бүрэт хөлийн талаар лежа хали уже хада бурат хилым негадла халадла бурат хилы уша гард сам байх юм хари уго он не шапта за утада хи асуудал н эксперт нут те хари хари нут хлоте им бхда за ундэтне гол шухал шинжнүүдэ шатар хуваахд н ямар үгж юм асуудалда тон төрөн соёл ёзанчил байх ёте гэж хариусна хоёр дэхөр төрөлхи хилэн байх ёте 85 хой и гурвын дэх нь төвөх гэж. Энэ гурвнууд бүрэт зоны шинж, бүрэт зонтой холбоотой юм онцлог болно гэж хэлнэ гэж шаардлага. Тон бүрэттэй холбоотой юм дээр энэ гурван байна гэж яаж эксперт мөн хариусаж байна. За тэгээд л энэ судалгааны хажуунуудны энэ слайднууд тахаулд жигэд нэ ямар ажил хэр тийг же. Энэ хаур яваад тийг же. Он шинэх энэ юм байна. Дорнотэ маша балуур байн дунди яг юм зургууд байна яшаад за игэдл ихэнхээ юм хэлэгдэв тэгээд саша ана бурят хэлгээ яаж хөвж өгөх талаар энд багнага слайд байх ёте алдаг дэшүү яша тэгээд ша хэлэхэд юм байна бурят хэлгээ сашин өргөн хөгжөөхийн тулд энэ олон хэжвэн арга хэмжээнүүд нэ бэр сааша хэн хэвдэв бэр хэн гашаад тэгээд нэн төрөн энэ улс манай гүрний талха дэмжлэг байх ёстой гэж нэн төрөн энэ нөхөрийн ширээд юм ханал гаргаж байна манай экспертнүүд хөвлөрийн мөнгөний талаар ба юм их нөлөө байх ёстой гэж мөнгөтэй байгаа бүх юм захион байгуулж гэж нэлтгэж олон бурят конкурс на фестиваль юм тийм бурят хүмүүс судалгаануудыг юм тийм бүлтэн хэрэг байна гэдэг. Хөлөрийн баха их нөлөөтэй юм када энэ бурят хүмүүс хөрөлдөх оршин тойрон бий болгох гэж. Нэний хөхийн төлөө баха их
бухим те холвоте комплекс на ажлы япхете гешабда бурат хын бурат хлери хорлды гран хынтуло ямар аршымдар хете тирни батажузыжны маршым терм бывал хвон гешабда уда дихин хда на шажне нуло гж бахавен хырбе хуле үйдә хадар бух бурат зон хош хажында мургыддык бурханда мургыддык хырык уйлы хырыгы буту деген балын кагеш шажын мургыл хылбы хырбы бурат хылты холвоте тобайбыл Бурехен, бурят зоне сетхил хананда, шингахиде, бурят зоне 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 шингахиде, буддийская традиционная санха России, я живу, я живу, я живу, я живу, я живу, я живу, я конференция, бурят архилхамбене, арат зоно, дымжихи, мажол, ажил я волга, художихи, батхоха. Спорт, дымжил хвилин, санкендала, их ажил я уже вернул, не хамба, там бои шей, вон талар ажил хвилин, я шепте. Нени, конца, дастанте халвоте, уча харин, на балабу сарле, тимчин жилген, талар, и халвоте, хамтарн я вола, хамбери, ажил хэм, улум хэм, я халвоте, я шепте. Тимне, ладно, ба, шохлуем, хада, на хриглы живен, методика он саркану да на горолин талар худу дих мужул хталар ва на улевин на рилтну те тарл долат ва я волу их рембеха юнду хта мане на хорти хил не дих хорни дих зум на их турун зум их ледвена турун век быстрый век на те бухуй на интернет телефон на телевизор на бухуй они год не хда а мрго турун хунды мыди гуди кешапта не ни зуб тешин кирилу бухуй мен урхшавы хешапта бухуй хили ему хужоха, бухуй хили ему мы улым хэжрул хэй марга архнот байны яшабда. Тихида тэр хиндан тайвудан гэлтнуде баханаг тодар хэймэн хада на олым эмхи зурганут газан гура табличкэ нэбтэн нэлнуде бушхэдэ хо бурядар зубтэшн алдугу гор бушэжэн буряд зануда багагэр улхэ буряд замнэйм буряд хилтэпчэ зубтэшн хэрэлнэбтэш бахар улхэ отэвон яшабда. За тигет, что он говорит, саргахда, на бурят зон от хорнда холвоте веха. В Англии шинихенте холвоте веха, хорнда харилсежеха, бурят хилери хорлдха, бурят хили есать хили, бурят он саргая яжене Саша андерха талар хорлдши же харилсате веха, бурят хили алдык тукеон. Бурят хунгеша монгол ябхада, шинихенте ябхада, хун не доктор онса има батурл онса хамыл туртык тигет хунгеш бурят хилымны ямур тхатэва би ямур ина дылхэдэр ин тубидэр ханым бэнэ гэши бурят хилые бодыжэны бугэй бэжэ ему турл ханал бодынут хуне засо туртык гэшабда ина их баха их онса болны гэшабда за тэрнэхэ гадна им бэхэдэ на гертихин, гнапти, гертихин, хата тон бутуве, мухи бут зомбалнегеша, гертихин, нинтурум, хугуда буряд сачил те волхин, то буряд дарал хор, джил архабал, алмжора, буряд угну дихин джилуе, хата да птажилуе хрикте, тихо де би алдихили шаузда, буряд хил техун, буряд сайл те, буряд батл те, буряд хана те, вехволна, тихо де саша, бурят хлие хрыгых тынши амуровых сашн там жол хрыгнши амуровых он их жабды. За тигатлы, ина аршын хорынны дэхи зонды бурят отына бухи хлием ее болтын хэн хатгалжы сашын яппыл, иха саша хугжыхы арға олым байхы болнылда. Ижа на олым нетхода судылға хыжынабде, и ихиндын хлием бе саша ушо ойна судылғана да яуыл хыбде, тигет нам болгаш болтин нига дунгудо нигет хиж болтин каркана талида зайгет мнодеринго ахын лекцияга дурхымне табухунда анкарыл тагандат не эрхургмен за байрте.